төрийн хамтрагч өв соёлын голомт төсөл. Эрхэм хүндэт үзэгчдийнхээ энэ өдрийн амар амгалан айлтгая. Буддизм ба шинжлэх ухаан цуврал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар Ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн харьяа, Монгол Ангаах ухааны төв эмнэлгийн захирал доктор профессор Батнайрамдал, Бурхан шашны битүү хийдийн найдын эмнэлгийн захирал Марамб Ган Зориг нар өнөөдрийн нэвтрүүлэгт өргөдөн оролцож байна. Уламжлалт Ангаах ухааны уламжлалт үндсэн нэр томьёо болох Тижээхүүн ухаан, за орчин үеийн Ангаах ухаантай хэрхэн найрсан зохицож эрүүл мэндийн оншилгоо эмчилгээ бусад үйлчилгээг хөргөдөг талаар ярилцсан. Тэгэхээр эхний асуулт бол Монгол уламжлалт Ангаах ухааны их түүх Батнайрамд лам та. Тэгэхээр ерөөдөө уламжлалт Ангаах ухаан маань энэ Тижээхүүн ухааныхаа айсаа болоод тэгээд ер нь яг энэ маань өөрөө бас бурхны шашинтай холбогдож одоо бурхны шашны тавын ухааны нэг учраас ингэ холбогдож холбоотой явж байсан. Тэгээд үүнийхээ улбагаас ч гэсэн юу гэдгийг хоёрнтаа бас бүхж гуравнтаа дэлгэрсэн энэ түүхтэй. Уламжлалт Ангаах ухаан маань 1990 он хүртэл бол бас нэг хэсэг хаагдмал явлаа. 1921 он 37 оноос хойш. Тэгээд 1959 онд Ардын эмнэлгийн хүрээлэн гээ хажууд одоо уламжлалт Ангаах ухааны сектор байгуулагдсан. Уламжлалт Ангаах ухаан маань бас судлагтхан болж явж байгаад тэгээ 1990 оноос хойш бол одоо уламжлалт Ангаах ухааны яг энэ үндсэн одоо судлагтхан нэг сургуулиуд за эмнэлгүүд байгуулагдлаа. Ер нь Монгол орнд яг энэ уламжлалт Ангаах ухааны одоо анхны одоо сургууль дэгтэй одоо явсан нь бол Ламангийн усан данзын жинсэн байг бол ерөнхийдөө анхны одоо оточ дээрэс нь бол одоо яг ингээд дэг жаягтай сургуулийг байгуулсан гэж үзэж ер нь явдаг 1983 онд гэж явдаг юм бол байгаа. Анхдаа дөрөв Ламангийн. Монголчуудын хамгийн одоо эртний боломжлол бол бидний нэг дом эмчилгээ байгаа шүү дээ, тийм ээ. Домын эмчилгээ бол домын эмчгээ тустай байхгүй. Миний бодлоор домч хүмүүс бол бидний эмээнэр эйжнэр байсан байхгүй. Гол домч хүмүүс. За энэ байдлаар явж байгаасан. Домын тухай хуучны номууд бол байгаа тийм ээ. Домын ном гэдэг. Дом цэслийн номууд. За ингээд би бодход бол энэ яг энэ уламжлалт Ангаахны уламжлал маань Бурхны шашинтай яг холбогдож байна. Бурхны шашин хэзээ Монгол орнд дэлгэрсэн тэр үеэс л монголчууд энэ Ангаах ухаан бий болсон. Бурхны шашин гэдэг нь өөрөө буддизм. Буддизм чинь өөрөө аюрведийн Ангаах ухаанд зохиол холбогддог. Энтхэгтэй аюрведийн Ангаах ухаанд. Аюрвед гэдэг чинь юу хэлээд байгаа гэхээр энэ чинь насны ухаан гэж очилж болно. Насны ухаан. Тэгэхээр чи энэ чинь өөрөө Гемлан нурууг даваад төвдөр дамжаад Монгол нутагт орж илээ. Монголд ирэхэд энэ чинь тухайн үеийн одоо ном судар онлын тухайд ирс өөр байгаа шүү дээ. Энэ хамгийн энгийн жишээ хэлэх юм бол одоо Навин гүшүүнтийн зүрхний хураангу гэдэг ном байна. Штанга Хэридэй гэдэг ном. Энэ номон дотор хамгийн сайн Яманы мах гэсэн. Одоо тохирдог мах нь хоньны мах бол тохирохгүй гэсэн. Яг л чарам газар шүү дээ. Эсрэгээр манай монголч болохоор яг эсрэгээр байдаг шүү дээ. Эсрэгээр мөсөд. Хоньны мах нь сайн, Яманы мах нь муу болго ингэ явц. Энэ нэчлэнгээр ингээд яг өөрийнхөө амьдрал хоол унд бүх юмдаа тоорлоод ингээд хөгжүүлээ явсаар байгаад одоо гэрхэд энэ өөрөө Монголын уламжлал Ангаахын болоод хийсэн байгаа юм аа. Хүнийг эрүүл урт наслуулах, өөрөөр хэлэх юм бол амьдралын чанарыг сайжруулах тал дээр хэрэгтэй тустай юм байна гэд харилцсан бие биенээ судалж нөхөж байгаа ийм тохиолдлууд нилээн гарах боллоо. Монголд ч биш бас өндөр хөгжилтэй орнуудад. Тэгэхээр энэ нөхцөл байдал Монгол улсад ямар байгаа вэ? Өөрөөр хэлэх юм бол Тижээхүүн ухаан буюу уламжлалт Ангаах ухаан, орчин үеийн Ангаах ухаан хоёр хэр зөгцсөн нийлж энэ эрүүл мэндийн үйл ажиллагаа явуулж байгаа вэ? Аюрвед Ангаах ухаан, Хятад Ангаах ухаан, Төвд Ангаах ухаан аль алинаас нь авах юм аваад тэгээ өөрийн гэсэн бас
онол арга зүйг боловсруулж өөрийн гэсэн бас үндэс суурь тавьсан юм учраас байна. Уламжлалтын одоо ойлголт гэдэг маань яг нөгөө цаг хугацааны хувьд тийм ээ. Энэ нийгмээс болоод бас нэг улам санаагаа ухааны бид нар өнөөдөр магадгүй нөгөө сэрэлт кино гэдэг юм уу. Тэр төсөөлөл нь их буруу төсөөлөд байсан. Үзэн сурталсан үе. Улсын төв юмдаг одоо бид нар нэгдүгээр эмнэлгийг мэднэ. Нэгдүгээр эмнэлгийн анх байгуулахад бол 3 наарамд улсын одоо эмч бас нэг 4 эмч ингээд нийлээд анх одоо нэгдүгээр эмнэлгийг байгуулахад оролцож байсан. 1990 оноос хойш бол мэдээж ин одоо хүмүүс яг нь уламж санаагаа ухааны талаарх ойлголт бол өөр болсон. Баялангуяа сүүлийн сая нь ковидын цар тахлын үед чинь бол юу гэдгийг ер нь ковидыг эмчлэхэд ямар ч байсан ман 4 норо 7 гэдэг юмний нэртэ боллоо шүү дээ. А дээрэс нь ер нь өнөөдөр нотлохон суурилсан анагаах ухаан гэдэгтэй адилхан уламж санаагаах ухааны эмчилгээ оншилгооны талаар маш их одоо өргөн ойлголт судалгаанууд маш их сайн хийгдсэн. А энэтэй тулгуурлаад бол одоо үгүйсгэх гэдэг юм бол баг болсон. Дээрэс нь эмчилгээний арга барилд маш их зүйлүүд олон нэвтэрч байгаа. За нэг жишээ ихэд багтад ус бол 2016 онд бүндүр шалжнаас тэр бодис ялгаад хумха малери өвчин эмчилж нобл авлаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бид нар ер нь улам санаагаах ухаанаас энэ авч өнөөдөр улам санаагаах ухааны тайлагдаагүй маш олон зүйлүүд бий. За эмчилгээнүүд дээр бол одоо зүгээр Монгол анагаах ухааны төв эмнэлэг дээр подиомиоцит буюу булчин сулуурлах хам шинжтэй хүмүүс дээр төвлөрийн эмчилгээ хийгээд өнөөдөр тэр эмчилгээний үр дүн маш сайн гарсан. Энэ эмчилгээний талаар бид нэр өгүүлэл мөн одоо эмчилгээний талаар маш үр дүнтэй зүйл гарч байгаа. Энэ Монгол анагаахны болохоор төв эмчилгээ, ламын эмчилгээ гэж нэрлэдэг байсан. Яагаад ламын гэхээр энэ чинь ерөөсөө эмч нар чинь лам хүмүүс байсан. Яагаад эмч нар лам биш гэхээр чи тухайн үеийн сүм хийдэгт чи өөрөө ерөөсөө боловсролын төвд байсан. За тэгээд 1934 онд энэ чинь засгийн газраас тогтоол гаргаад лам нарыг эмч болгож болохгүй гэдэг. Тэр байдлаар үндсэндээ боловсролын байхгүй болсон. 38 он гэхэд бол ерөөсөө үндсэндээ бол сүм хийдүүдийн нурхтанд мав тасангууд бүгд өртсөн. Эмч нар цаазарахгүй амьд үлдэх нь амьд үлдээ шарын суугаад ингэж болсон шүү дээ. Тэгээд цөөхөн хүн үлдсэн гэж ярьдаг шүү дээ. Таван хүн үлдсэн юм билээ гэдэг хайд байгаа юм дотор гараад. Намтар дотор. Тэгээ 1989 онд ч одоо Монгол чинь ачлын үе эхэлсэн тий шинэ үе эхэлсэн. Энийг нь дагаад мөн үндэсний шашин байна сэргэсэн тий шашин сэргэсэн. Шашнаа дагаад уламжлал авах юм сэргэсэн. Одоогоор л энэ өөрө маш том эрүүл мэндийн дотор байгаа маш том систем болцсон байхгүй юу? Уламжлал авах гэдэг чинь өөр нэгэн системд болцсон. Өөр нэгэн сургуулиуд байна тий. Өөр нэгэн эмнэлгүүд байна, эмчнэр байна. Маш олон тоо эмчнэр байгаа. А энэ дээрээс Ерөн хоногхонтой хавсарч байгаа нэг хэсэг байна. Мөн зөвхөн уламж хоногхон нар явдаг ингээд иймэрхүү байдлаар бол хөдөл явж байгаа юм аа. Монголын уламжлалт анагаах ухааны онл арга зүй, орчин үеийн анагаахын шинжилх ухааны онл арга зүй, ялангуяа оншилгоо, эмчилгээ, тэндээс гарч байгаа үр дүн зэргийг одоо харьцуулж үзэх ямар тийм харьцуулалтын арга байж болох вэ? Аливаа нэгэн юм ингээд одоо шинэ үеийн дотрын эмч хэрэгтэй зүрхний эмч, бүрэн эмч тэгээ их их юм салгадах нь бол одоо цогц бас биш болгодог ийм юм. Уламж санаагаах ухааны эмч гэдэг бол оншилгооны хувьд бол үзэг хүрэлцэх асуух гэсэн юм гурван шинжилгээний арга баг. Хүнийг одоо шинэ магадгүй хараад за энэ хүн бол орчин цагийн явгаар бол ийм конституц тийм ээ сангвиник юм уу флегматик холиорик тип юм. Яг хэв шинж юм. Тэр орчин цаг дээр байгаа бол уламж санаагаах ухаан тэр маань дан 3, хавсарсан 3, хурмул ингэдэл бол. Тийм багжийн шинжилгээгөө гараг байхад тогшдог, тэмтэрдэг, тийм ээ. Хүрэлцэг шинжилгээ гэдэг нь манай бид нар одоо судас байдаг. Энэ судасны оншилгоо бол өөрөө дорн дахны одоо оншилгооны гол тулгуур бас юм байдаг. Тэр хүний одоо чадамж, онол дээр суурилсан чадамж гэдэг чухал байна. Уламж санаагаах ухааны одоо магадгүй асуу шинжилгээний үндээр 29 тэр модны навчин дээр 29 навчудад яг тэрний дагуу тодорхой зүйлүүдийг асууж тодруулж байгаа юм шиг. Тэгээ өнөөдөр зүгээр ингээд ажиглаж байхад магадгүй уламж санаагаах ухааны яг энэ оншилгоо дээр гарч байгаа зүйлүүд байна. Өнөөдөр бид нар багажийн шинжилгээндээ дулдуудсан зүйл магадгүй алдаа гарч болно. Дээрэс нь үгдгийн багаж гэдэг юм уу эсвэл одоо хиймэл оюу ухаандаа суурилсан сүлийн үед оншилгооны зүйлүүд яригдчихж байгаа.
Тий. А тэр маань өнөөдөр магадгүй өнөөдөр бас зүрүү гарах тийм талтай гэж үзэж байна. А эмчилгээн дээр болов юу гэдгийг ер нь архаг хууч өвчин эмгэгтэй маш олон зүлүүд ингээд явж байгаа л ингээд улам санагаа хон дээр хүмүүс дээр ирдэг. За энэ дээр бол одоо шүү гэдгийг улам санагаа хоаны эмийн эмчилгээ тэгээд одоо ер нь улам санагаа хонд бол эдээ ундаа эм засал гэсэн юм дөрвөн ерөндөг хэр засдаг. Улам санагаа хоан гэдэг бол хувь хүнд таарсан тохирсон чиглэсэн эмчилгээ. Улам санагаа хоан хийгээд Европ санагаа хоан нэг одоо хордон харьцуулаад үзхий болё чи. Зарим тохиолдлын чи өөрөө юу шүү? Өдөр шөн шиг ялгаатай анх хавлал авчдаг юм аа. За Европ анх хаан чи өөрөө хөгжлийн өндөр түвшинд татсан газар шүү дээ. Шинэ ухааны бидрийг дээрээс харахаар энэ чи өө хасрагдсан усуд байна аа. Ийм гэж юу байдгийг гэдэг. Бидрийг гол онолч ерөөсөө юу шүү дээ. Гурван гим гэж яриад байгаа шүү дээ. Гурван гим гэж байна. Гурван гим гэдэг нь өөрөө бас бүддизмтэй холбоотой явчнаа. Гурван гимийн шалтгаан нь юу юм бэ? Хөгжлийн шалтгаан юу юм бэ гэж хамгийн түрүүд асууж шүү дээ. Тэнгүү чи эс мэдхээс болж байгаа юм аа гэж хэлж. Эс мэд марик гэж байна шүү дээ төвдөр. Марик эс мэдхээс болж байгаа. Тэгээ юу мэдэхгүй байгаа гэж ерөөсөө л юмс хөдөлгөлийн мөн чанарыг ойлгохгүй байгаа. Одоо энэ чи хоосон чанартай холбогдож явчихсан шүү дээ. Энийг ойлгохгүй байгаа чи одоо эс мэдэх болж байгаа юм аа. Энэ чи бол хүчтэй шалтгаан шүү гэх. Анагаахны ном хамгийн хүн дээр хэлж байгаа хүчтэй шалтгаан дэр. Тэр энэ эс мэдхээс чи болоод дачаангуй өөр монхог гурван хор байна гэж. Сэтгэлийн гурван хор. Гурван хор. Энэ мэтлийн ярих чинь чи одоо орчин үеийн анагаахан орчин үеийн хүмүүст санаанд нь боож өгөхгүй. За тэгвэл тэр тачаангуй гэдэг чи юу юм бэ гэж асууж тээ. Тачаангуй гэхэр чинь одоо өөр юм ойлголт болсон шүү дээ. Энэ чинь бол ерөөсө тачаангуй өөр мунхаг энэ гурван юм чи ерөөсө уг нь бол их ойлголттой байх уу. Ерөөсө та юм дурлаад байх юм бол тэр чин тачаангуй болж байгаа юм. Юм дурлаад байх юм бол юм дургуцаад байх юм бол тэр чин өөрөө өрн болно гэж өрн. Энэ мөн чанарыг ойлгох байгаа юм чинь болохоор мунхаг болж байгаа юм. Тачаан гур мунхаг гэж ерөөсөн хамгийн энгийн нь л энэ гур болчихоо. Европ анхааны эмч Европ олончлтын одоо Монгол анхааны эмч хоёрын ялгаа юу вэ гэхээр миний ойлгосноор бол юм гэдгийг. Европ анхааны эмлэг дээр очлоо шинэлгээнд явж явж байгаа шүү дээ. Шинэлгээ тийм цаас одоо тэр ийм юу ковид тарал. Европ эмч нэг юм ярина. Монгол эмч нэг юм ярьдаг байхгүй. Жишээлбэл олончлтын эмч дээр ирсэн юм чинь над тийм ад харлал байна гэж ярьдаг. Намайг тийм хорлол би ингээд өгдөд байна. Тэрийг Европ хоногхоны хүнд ярих юм бол тэр хүн уурлаа шүү дээ. Хүлээж авахгүй. Ад хорлол гэдэг шүү дээ. Ад хорлол байна гэж би үзэн. Хаана байгаа? Бидний сэтгэл дотор байдаг. Бидний сэтгэл зүгээр ад шүү дээ. Чүтгэр шүү дээ. Бидний сэтгэл зүгээр хор олоод бидний өөрсдөө нь хорлоод байгаа тэр сэтгэл зарим хүний галзуурлалчаад шүү дээ. Дэмэрүүлээд байна. Эн чин үндсэндээ бол бид нар ойлгодог учраас хүмүүс чөлөөтэй ярьдаг байхгүй. Энэ хчлэгээр ингээ хоорондын ялгаа бол маш их байдаг юм аа. Тэгэлэр бас нэг сони юм гарч ирж байна л да. Манай Батнаримд ламын хэлсэн оншилгооны гурван үндсэн арга харах, хөрөх буюу хөрөлцөж оншлох, тэгээд дээрэс нь асуух. Энэ гур. Аа тэгэхдээ бас энэ нь орчин үеийн өрний шинжилгээ, анагаахын шинжилгээ хонд бас байна тийм үү? Асууж ийн, бас хурж ийн. Тэгтээ хурж байгаа арга нь уламжлалтээр бол судас барьж байна. Аа нөгөөдөл бол янз бүрийн тоног төхөөрөмж, эрүүл мэндийн одоо хөрөлцөөг ашиглаж байна тийм үү? Асуумж нь байна. Аа тэгэх юм бол онцлогоноос гадна одоо яг эмчлэх, засах тал дээр уламжлалт ямар ийм үндсэн бүрэлдэхүүн хэсгүүд байна? Уламжлалт анагаах ухаад орчин үед бас засал эмчилгээ төрөний шинжилгээнд дэр үндслэдгээд ингэж ингэж байна. Аа тэгтэл одоо энэ дээр нэмэх нь сэтгэл зүй гэж нэг юм ороод ирж байна. Тэр сэтгэлийг засах гэдэг рүү. За тэгэхээр сэтгэлийг засах гэдэг рүү миний харж байгаагаар бол одоо жинхэнэ нөгөө шашны сургаал номлол тийм ээ зан үйл бясалгал бүтээл ингээд ингээд ороод ирж байна. Тэгэхээр энийг ингэж бүгдээр нь бүгдийн цогцоор харахын ач тус юу вэ? Энгийн хүмүүст ойлгомжтойгоор хэлвэл. Улан шингаа хонд юу нэг хүн гэдэг бол биеийн сэтгэлийн нэг цогц. Тэр хүнийг бол яг биеийн нэмгээс одно тэр хил сэтгэл гэдэг. Тэгээд юу н дорн дохны анагаа хонд энэ тэжээг хонд гол юм аа тэгвэл биеийн хил сэтгэл гэдэг бол юу н бие хил ус сэтгэлийн царц гэж. Сэтгэл яаж ийн тэрнээс биеийн хилийн бусад өвлүүд маань шалтгаалдаг. Хагас чад. Тэгээд тэр сэтгэл гэдэг зүйлийг одоо сэтгэл гэдэг бол өөрөө нөгөө хүнд 84,000 муу сэтгэл байна гэж. Тэгээд одоо тэр 84,000 муу сэтгэл нөгөө дочг шидэн дүүмгэсэн байр ёсн парагдаг аржил гэдэг овог ата. Энэ
Тийм, нэсэн 3 хор 5 хор ингээд энэ дээр туулгуулсан тэр зүйлүүд маань өнөөдөр бид нар 404 зүйлийн өвчнээ 101 нь одоо тэр бас ад сэтгэлтэй холбоотой. Тэгэхээр ер нь бол тэр сая онцлогоо өмчлөгөөж яасан дээр яг уламж санаа ханд бол нэг юм юм байгаа. Одоо өвчин үүсгэл бол эдээ он даяа хөдлмөр цаг ад гэж байгаа. Өвчин үүсгэн нөхцөл. А өвчин үүсгэн шалтгаан нь холын ойр ингээд а нөхцөл нь бол тэр одоо мэдээж эдээ он даяа явдал ойлгомжтой шүү дээ. Хүн буруу идсэн одоо тийм ээ буруу унтсан хэвсэн амьдралын хэм маяг. А тэр цаг гэдэг нь бол бидний өнөөдрийн энэ цаг уйлрал энэ бүх юм орж байгаа. Ерөнхийдөө 6 цаг гэж арддаг. Тэгээд 5 уйлрал гэж байна. Хар 6 даа мод, одон 6 даа мод энэ уйлрал гэж ингэдэг. Тэгээд 6 цаг. А ад гэдэг нь төсөлд үүсэт байгаа нөхцүүд нь дарна л одоо тэр яг гинтийн нөхцүүд байгаа. Тэгээд гинтийн нөхцөөс гадна бидний өнөөдрийн энэ сэтгэлийн холбогдолтой энэ бүх зүйлүүдийг л авч үзэж байгаа. А имчилхэд одоо өнөөдөр бид нар ер нь бас дөрвөн ерөндөл байгаа. Эдээ ундаа явдлмөр им засал гэдэг. Засал дотор чинь эсвэлийн үсн 101-ийн юм бол адын хүчин бол бас гүрэм заслаар засах юм. Тэгэхээр өнөөдөр бид нар бид түрүү хэлсэн бидний имчилхэд байгаа үзээд байгаа юм бодгол хүн гэдэг бол нэг л объект. А тэрийг бол өнөөдөр цогц нэг одоо би хэлээ сэтгэлийн. Тэгэхээр тэрийг бид нар өнөөдөр тэр одоо мэдээж эдээ ундаа гэхээр стол номерос цусны өвчтэй хүн бол 5 номер хоол идэн, сахарны диабеттэй хүн бол 9 номер хоол идэн гэдэгтэй адилхан уламж санаа хоол бас яг тэр ингээд одоо шинэ бичсэн. Одоо 3 гемтэй хүмүүс бол одоо шинэ хиний гемтэй бол одоо жил өнгөсөн махч тийм үү адууны мах, илжигний махын халуун жанртай махнаа гэдэг. Тэр бол ойлгомжтой. Явдал мөрийн хувьд өнөөдөр бас одоо хэдэн цагт унтах уу, яаж тийм ээ хүчлэн алгуулах уу, тэр хүнийг унтуулод ингээд байлгах уу энэ ойлгомжтой. А имийн хувьд бол амьдлуулах 10 юм гээд. Одоо имийн хэлбэр дээр тэр тан юм, талхан юм, үрлэн юм, зур. А өрний анагаа ухаанд бид нар өнөөдөр ямар нэгэн байдлаар тэр имийн бас одоо тийм ээ шингэн дуустал гэдэг юм уу одоо таблет гэх юм байна. А заслын хувьд бол магадгүй өнөөдөр нөгөө мис засал гэдэг юм уу тийм ээ. Тэгтэл уламж санаа ухааны засл бол өнөөдөр дотроо зөөлөн ширүүн хатуу гээд тэгээд тэр хануур төнөр шинүүр гээд ингээд бас заслаад байна. Энд ер нь бол хийж байгаа үйлний юу боловч цаана гарах үр дагавар гэдэг юм. Тэр мэнь бол одоо нэг л бас хүнийг ангааж гэдэг. А хэлбэр нь бол өөрөөр ингэсэн онцлогтой арга. За юм л. Яг тийм. Одоо хоёр ангаахын бол нэг л зорилготой шүү дээ. Өвчтөөс эдгэх, урт наслуулах. За хамгийн энгийн нэг жишээ ярив те. Нойр хөдлөл шүү дээ одоо. Нойр хөдлөл. Нойр хөдлөлд орсон хүмүүс ашиг байна. Тэгж байна. Тэгэхээр олонч тоногхон нойр хөдлөлийг юу гэж ойлгодог вэ те? Хэрэвсэл бид нар чинь одооний хүмүүс чинь хэрж шүү дээ хийтэй болцсон байна гэх те. Хийтэй байна. Гол нь нойр гэдэг чинь гол барьдаг юм чинь ерөөсөө яахгүй. Бадган хий шар бадгна гэж горон гим гэж ярьдаг шүү дээ. Тэр талаас чинь хий гэдэг нь болохоор сэрэдэг, бадган нь болохоор унтаалдаг юм аахгүй. Ерөөсөө энэ хөнгөн хоёр хил юм яриад байгаа. Энэ олон сонгоход яриад байгаа энэ хий шар бадгны гэдэг нь өөрөө юу шүү. Хий сөр ойлголт байгаа. Хүний биеийг загварчилсан ба. Загварчлалд оруулаад. За энэ хүний биеийг бол юм байна. Хорлогч, хоологдохын гэсэн үндсэн хоёр юм байна. Зарчим байна. За хорлогч гэдэг нь бол 3 гим юм байна. Энэ хий шар бадгч болд юм байна. Тэр хорлогдоод байгаа юм нь бол одоо 753 хим. 3 хэр гэсэн үндсэн юм ойлголт байна гэсэн. Энэ дээр үндэслээд хүний одоо юу эрүүл мэнд, өвчин энэ бүгдийг тайлбарлаж байгаа. За тэгвэл нойр хөрөхгүй байгаагийн гол зүйлээс ерөөсөө хий яривдаад байна гэж. За нойр хөрөхгүй болоод би яаж байна? Нас өндөр болонгоо тэгээд байна гэж хэлдэг шүү дээ. Энэ ч мөн л хололтоогоор тайлбарлалцдаг. Тэгэхээр хүний нас байна шүү дээ. Залуу нас байгаа тийм. Хүүхэд нас байна. Эдэр залуу нас байна. Хөвшин нас гэх үндсэндээ 3 тавагч болж байгаа. Хүүхэд нас гэдэг чинь бол одоо бид нар мэдэн шүү. Хүүхдөд унтаал байдаг шүү дээ. Унтаал байдаг. Тэр чинь ерөөсөө үндсэндээ бадгна харьж байгаа юм аахгүй. Бадгны үе хэлж. Яг өсөж нойр боож байгаа юм байна болооч. Эдэр залуу нас гэдэг чинь болооч гал мэт батарж байгаа шүү дээ эдэр л тийм. Мэдэгдэн шүү дээ. Стежиг ил шүүчтэй байгаа тийм. Энэ үе маань шарын үе маань хэлж байгаа юм аа. Хөвшрөө тэрнгүүт үндсэндээ нөгөө хоёр нь хөвчүү болоод ирж байгаа аахгүй. Хүчин марж ирэх боталтай. Үндсэндээ бадгны үед бол шороо усан махбодтой шар бол гал махбодтой. Тэгвэл галын хүчинж багсан, шар басан чинь ингээд багсаад ирэнгүүт нөх хий нэгсэд ирэнгүүт чинь
одоо хөшөөр бид чинь яг тороод хэлдэг шүү дээ. Тордог. Нөр нөргүүд л боддог. Энэ бид чинь бүгд ерөөсөөр хий шар бодгоо тайлбарлаа явчих жоохгүй. Тэгэхээр чи бид чинь өвчнийг эмчлэхдээ мүл ялгаагүй хий шар бодгоноо л барьж эмчилнэ. Халуун хөтнөө л барьж эмчилнэ. Энэ чулга. А жишээлх юм бол одоо Европ хоноор яваад яваад эмчилгээ байхгүй наа. Ерөөсөөр эмчилгээ тусахгүй наа гэд хүмүүс чинь хэрдэг тий. А тэр хүмүүсийг бид яаж хэлэх юм бэ? Тэр хүмүүс чинь Европ хоноохны зарим хүмүүс бол их том том өвчнөр хэлэн штэ одоо. Авто иммун ийм өвчин боллоо гэн тий. Бид нар тохиолхол юм энэ хүний өвчин байна халуун байна хөтөн байна уу? Хий шар бодгоны тэнцвэр нь яаж байна? Гэт энийг харж байгаа л эмчилгээ хийж байгаа байхгүй. Тэрнээс тэнд бол тусгайлаад хийгээд байгаа эмчилгээ ерөөсөө байхгүй. Эмийн хувьд болохоор ч ерөөсөө гол үндсэн төв хэдмэн юм штэ. Ургамал болж байгаа тий. Ургамал эрдэсүүд болно. Тэр нойргүүд л эрүүл мэндийн асуудал нойргүүд л их автгарч байна. Дэлхийд даяар хүн төрөлхтний дунд байна. За нөгөө нэг кейс буюу тодорхой бодтой нэг асуудал бол одоо стрессийн асуудал, сэтгэлийн дарамт, за бүр депрессийн асуудал тийм ээ, бүр хүндрээд явцсан юм нөхцөл байдал. За энийг уламжлалт анагаах ухаан хэрхэн яаж оншилж, ямар эмзэсэл хийдэг вэ? Одоо стресс, депрессийн асуудлыг бид нар ярьж байна шүү дээ. Яг тэгэхээр нөгөө талдаа өрнийн анагаах ухаан бол энд одоо юм уу тайвшруулдаг юм уу гэдэг ч юм уу тийм одоо нэг юм юм. Тэр энэний арга зүүн хувьд арга барилын хувьд ямар ялгаатай байл гэж асуух гэж байна. Тэгэхээр яг гоо ер нь одоо стрессд үз сэтгэлийн хүчдэлтэй тийм эриг сүрэг хоёр хүчдэл байна. Тэгэхээр уламж санаа ухаанд ер нь одоо атын өвчний бүлэгтээ авч үздэг. Таван янз яад байна гэж. Гарги яад, ус яад, умартуулагч яад, соли яад гэт тийм ээ. Тэгэхээр ер нь одоо өнөөдөр бид нар депресс буюу сэтгэл гутралд хүмүүс их ойлгох. Тэгэхээр өнөөдөр ер нь уламж санаа ухаанд бол хий хямралдах, хий аривдах, хорогдох гэсэн гурав. Мөн ашиг шар бадган ч гэсэн адилхан. Аривдна, хямралдана, хорогдно. Тэгэхээр магадгүй депресс болоод байгаа нь хий хорогдоод байгаа. Бадганы шинжээрээ байдалд ороод нэг юм хүмүүс гүлээчдэг шүү дээ. Нойр нүрээд унтахгүй. Тэгээд унтсан байхгүй. Энэ бол депресс орж байгаа гэв. Тэгэхээр уламж санаа ухаанд бол энийг бол ерөнхийдөө яг тэр хий гэдэг бол ерөөсөө нэг юм байна. Тэр шар бадгантайгаа нийлэхээр хөлтөө зарцаач нь. Шартайгаа нийлэхээр түлээ шатаач нь. Тийм учраас хий гэдэг бол альва нэгэн өвчнээ ихийг удирдах гэдэг. Тэгэхээр ихийг удирдахаас барьж аваад тэгээд орон өөрийн гэсэн оромтой гүүх замтай энэ өөрийн гэсэн юм онцлогтой. Тэнд нь барьж авч имчилдэг юм байгаа. Ерөөсөө хүн гэд утсаар асуу. Би нэг ингээд тэгээд ямар юм уух вэ? Би тэгээд утсны цанаас би танд хэлж чадахгүй. Яад бол өнөөдөр тэр хүний би үзэж оншилж өнөөдөр тэр аривдсан байна уу, хорогдсон байна уу, хямралцсан байна уу гэдэг чинь их чухал байхгүй юу? Тэгээ халуун хүүтэн гэдэг хоёр нь л хувааж байгаа. Тийм учраас зүгээр юу гэдгийг өнөөдөр яг хув хүндэн таарсан одоо дэлхийн нийт тэр шүү дээ. Хув хүндэн чиглэсэн эмчилгээний арга төлөч дэлхийн өөр орж байгаа. Тэгээ стандарт гэж ярих хэсэл. Одоо дахин давтагдчихгүй хув хүний онцлогтой л гэсэн тийм үү? Тэр өнөөдөр тийм мөн чанар, бэлэг чанар, төрлөг чанар гэдэг ийм юм байдаг хэвгүй. Тэгэхээр тэр өнөөдөр ямар мөн чанартай, ямар бэлэг чанартай, ямар төрлөг чанартай хүн юм? Тэр хүний аривдсан юм уу, хорогдсон юм уу, хямралцсан юм уу? Дээрэс нь халан хүүтэн гэдэг юм хэлсэн. Өнөөдөр юу гэдгийг тийм хоол идээд, тийм одоо магадгүй те хөлөө тэгж усан дүрээд мөрөөд ингэж одоо сурсалдаг анагаа хүн уул биш байхгүй. Ийм л юм байгаа. Бивний хувьд бол бидний эмчилгээний чинь зарчим дөрвөн шатар явагч аа. Хамгийн хин дээр нь эдэн хунтаа гэж аа. Эдэн хунтаа гэдэг нь хоол хундын яриад байна. Явдал мөр гэж аа. Явдал мөр гэдэг нь болохоор одоо хамгийн энэ дасгал хөдөлгөөн хөдөлгөөн зөв эмчилгээ тий. Хэдийд яаж унтах юу ямар хутсан үсгэн энэ байх болооч. Эний дараагаар бол эмэр эмчилгээ гэж аа. Эний дараагаар засал хийдэ гэж аахгүй. Гэтэл чи одооний хүмүүс чи яа тэгэхээр ирээд шууд намайг ханаадах гэж байгаа. Ханах гэдэг чинь болонгоо чинь засал руу гараач. Дээдлэл төр явж байгаа шүү дээ. Доороос нь хэлэхгүй дээрээс нь хэлэх гэдэг. Тэгвэл энэ өгөөд хэлэх гэдэг. Гэхдээ та таны наад өвчөж гайгүй энгийн байна. Та ийм хоолгонд дээ, ийм явц мөрөө яваа хэрэг хүлээж авахгүй болцоо болцоо шүү дээ. Заавал нэг юм авч санаа мөрдөг. Энэ чи өөрөө яг тэр чинь эрүүл бидний системийн өөрийн алдаанаас болоод байгаа шүү дээ. Дандаа эмчлээд идэх гэдэг үнийг эмчлээд. Эмчлэхээс чухал нь болгоо чинь юу шүү дээ. Төрний ядг сэтгэл засал шүү дээ. За сэтгэл засал дээр төрөнд ярьлаа стресс гэж депресс гэж байна. Энэ намаг багт байгаагүй шүү дээ. 90 он хүртэл бол энэ бид нар юус мэдчихгүй шүү дээ. Бага сая 2000 оноос л стресс гэдэг сонсох байгаа. А стрессийн шалтгаан гэдэг чинь ойлгомжтой шүү дээ.
хамгийн энгийн юм гэсэн энэ гэрэл байж шүү. Энэ гэрэл бид нар бол баг багт үзээгүй хурц гэрлийг одоо үзэж байгаа шүү. Тэгж байгаа. Баг багт сонсоогүй их туу чимиг бид нар улам болж сонсож байгаа шүү. Тэгж байна. Шүн унтхыг харахгүй чимиг сонсогдно. Нэг бол гэрэл тосон тий. Аа тэгээд Улаанбаатар хот дотор бол хүн стрессгүй байх юм боломж байхгүй. Нөхцөл байх. Нөхцөл байхгүй. Бохирдол байна тий. Одоо энэ утаа байна тий. Энэ үчи хүнийг стресс оруулаад байгаа байхгүй. Стресс оруулаад байгаа голчлагаа бид нар ерөөсөө энэ хүний хийн тэнцвэрийг алдчихж байна. А уламж тангахны ерөөсөө гол онцгой ерөөсөө тэнцвэр байхгүй. Тэнцвэр, тэнцвэр. Хийн шар бадган энэ хоёр гур бол ерөөсөө тэнцвэртэй байх юм бол хүн ирүүл байгаад байна. Энэ тэнцвэр алдчихвал өвчин болчихно гэдэг байхгүй. Тэнгүүч нөө стресс тэнцвэр минь алдчих тухай стресс чи бий болоод байгаа байхгүй. Юуны тэнцвэр алдчихсан гэдэг хийний тэнцвэр л алдчихдаг. Бас нэг дараагийн нэг чухал асуулт боллоо. Удмын сангийн тухай асуулт. Одоо ялангуяа өрний шинжилх ухаанд ингэж явж байгаад асуулга дээрээ байдаг тийм ба. Танаа удмаас хор тавдар ч юм уу ийм ийм өвчин тусч исэн хүн байдгүй гэж ингэж байдаг. Тэгээд ер нь энэ чинь бол бас удмын сан генетик ийм уламжлалт маягийн одоо удмын сангаар дамжсан юм өвчин байна гэдэг өрнийхөн ялангуяа одоо энэ хүнд өвчнүүдийг бол холбож хэлэх гээд байдаг. Тэгэхээр энэ удмын сантай буюу ген генетикийн холбоотой үзэл санаа Монгол уламжлалт анагаах хонд юу ямар байдг. Тэгэхээр яг нь удамш хандлагатай өвчингүүд гэдэг тийм ээ. Таны одоо шинэ удам даралт ихсдэг үү, тийм ээ. Сахарны диабетээр өвдөжсэн үү юу нэ. Тэгэхээр яг нь уламж анагаах хонд энийг юу нэ бас үүлийн үр тийм үү. Ийм их юмтай холбогдсон юмнууд бас бий. Тэгтээ одоо адын өвчингийн юм дээр ч бас байна тийм ээ. Лусын адын юмд бол бөөрийн өвчингүүд гэдэг юм уу тийм ээ. Лусын одоо адын өвчин дотор бид хүмүүс хэлсэн дээр 5 янзын адын өвчин. Тэгээд 5 янзын адын өвчин бас ингээд тайлбарласан номнуудыг харж байхад бол одоо шин тэр шалтгааны тиймнүүд бол бас байна. Тэрийг одоо тэгтээ би бол хараахан бас одоо яг хэлэхэд бол хэцүү юм. Яг нь нотлоогүй судлаагүй юмыг одоо юу гэдгийг өнөөдөр тийм гэж хэлэхэд. Гэхдээ ер нь бол хавдрын одоо өвчин эмгэгийг бол тэр талаас нь хэлсэн. Бас нэг хэлсэн юм надад байна. Тэгээд одоо яг одоо судлаагүй юмыг бол би хэлж мэдэхгүй юм. Тий. Яг ер нь евроны эмгэгийг бол бид нар чинь Заавал одоо уламжлалтын хүн учраас Монгол анагаахын хүн учраас би чинь энэ тийг холбож боддог байхгүй тий. Жишээ нь бол удамшлын өвчнүүд, удамын өвчнүүд гэдэг нь тий. Тэр бодгоо чи за бид нар анх яаж хүн болж байгаа юм бэ тий. Хүн болоход чи эцэг эхийн тосол цусаар би болж байна гэж бидний номон дээр бол тэгж байгаа. Одоогийн шинжлэх ухаанаар энэ чинь юу яа штэ эсээр ярьж байгаа штэ. Эсэн дотор чи мэдээж хэрэг генетикийн мэдээлэлүүд бүх юм явж байгаа тий. Бүх удам судмын мэнь явж байгаа. Яг тэрнтэй адилхан тэр эцэг эхийн тосол цосон дотор ч юм ялгаагүй л тэр явж байгаа. Тийм учраас энэ бол одоо тэр удамд явж байгаа тэр өвчин ирнэ гэдэг бол ойлгомжтой гэж би боддог. Ялангуяа хүмүүс ч яриад шүү дээ. Манайхан нарийнтдаг удамтай гэж ярьдаг шүү дээ. Нарийнтдаг удам гэж хэлдэг. Тэр бол яг харахгүй тохиолдож байдаг. Нарийнтхыг бас бидний ном дээр бол бас зарим үед бол бас арай өөрөөр тайлбарлаж шүү. Яг удамтай холбоно. Мөн ялангуяа үүлийн үртийг холбоно. Үүлийн үр. Энэ насны хэд ч урд насны ч үүлийн үрээс ирж байгаа шүү гэж тайлбарсан дэр хэлдэж. Тийм учраас бол энэ удмын тохиолд бол бас адилхан тайлбарч бол доо. Өрний шинжилх ухаан түрүүний ярьсан дом заслын тухай ойлголт бол өрний шинжилх ухаан одоо ялангуяа одоо барууны анагаах ухаанд бол одоо бараг байхгүй гэж хэлж болох. Тэгтэл чинь дом засал гэдэг тодорхой ийм арга эмчилгээний арга дорны буюу уламжлалт анагаах ухаанд ингээд байгаад байдаг. Энийг өнөөдрийн нийгэмд хүн ер нь юу гэж ойлгох ёстой вэ? За би нэг жишээ хэлээ л да. Манай нэг одоо цуг анагаах төгссөн эмч хүн Японд одоо доктор хамгаалаж сурч байсан. За тэгээд Японд хамгаалаж сурч байсан хүүхэд нь ялах байсан, хүүхэд нь уйлсан. Эхнэр нь бас эмч, хоёр эмч хүн. Тэгээ хоёлаа одоо юу гэдгийг халууны нүзад мэдээж хоолоог нүзад ингээд ерөөсө бүгдэн гэдэг юм өглөө халууны нүзлээ тий босоо өөстөө хэмжээд. Тэгээ хүүхд нь өлөөд тааж. Тэгээ яах вэ гэсэн. А ширгэл гэдэг.
Тэгээд ус усан дээр нөгөө лаа хайлуулаа шигглээ. Тэгээд хүүхэд нь унтсан ч гэдэг юм уу. Тэгэхээр өнөөдөр магадгүй шинжлэх ухаан тайлаагүй дээрээс нь тэрийг одоо нотлоогүй тийм далд ухамсарын өнөөдөр байна. Одоо шинэ ширгэлдэг гэдэг юм уу. Тэр одоо шинэ хүмүүс ам гимтлээ гэх тээ. Ам гимтэнгүүд одоо амгаа зуулган ч гэдэг юм уу халуун морины тээ. Магадгүй өнөөдөр дом засал дээр толгой дөргөлтийн асуудал байна. Тарих хөдлөлт. Тарих үдсэнийг одоо домын аргаар бас ингээд шаруудад аяганд хийжгаад тэгээд толгоон дээр нь давжгаад амнд нь савхцуулгажгаад 3-3 удаа яг адилхан симметричний буюу 3-3 удаа адилхан тогшоод ингээд тэгээд ингээд тарихын дөргөлтийг засдаг дом аргаад. Тэгэхээр энийг бол өнөөдөр яг юу гэдгийг нотлоод батлаад ингээд гаргасан юм. Баг уламжлалтын ухаанд бол өөрөө хар дум, цагаан дум, дум заслын аргууд нь дамжаад ирсэн. Даялангуяа тийм ээ. Одоо түрүүн одоо өвтүүлгийн хин дээр ярьсан. Бидний эмээ өвөөнөр ингээд ажилласан. Тэгэхээр энэ бол байгаа юу байгаа. Хийж байгаа, хэрэгжилж байгаа. Тэгтээ нэг одоо тайлбарлагддаг үүхтэй юм байна. Дум заслтай адилхан бас нэг ижлэгний арга чинь Монгол аймаг хамт дотор байна шүү дээ. Энд юу хэрэг нөгөө агийн тарны аргаар ижилдэг, тарнаар, тарны үлээгээд юм уу те. Эсвэл тарнцсан юм өгөөд ижилчээд дээ. А тэгэнгүүт хүмүүс чинь заа төвлийн чинь сэтгэлээр ижилчээд байна. Гэт болохгүй. Гэтэл нэг удаа нэг хүн бүтсэний би уншижээ. За тэгвэл хөхн хавдсан хонь биш те, хонь үний юм. Тэр чинь бас яд гэдэг тарнаар ижилчээд дээ шүү дээ. А тэд нар чинь тэрийг ойлгоод байгаа юм гэж асуусан гэдэг. Ухамсартай юм. Энэ үчлэгээр бас бид нар бас яг ойлгох хэрэгцээг нь бол нэлээд эхэлдэг тийм. Шин энэ могоор гэдэг тийм. Тэг гэдэг. Тэг могоор ангуу тэр пүрв самаа гэдэг. Одоо тэр тарны татсанд ингээд хийсэн одоо пүрв самаа гэдэг байдаг шүү дээ. А тэр түүхийд нь бол нэг энэ цос мос тийм хүл эдийн түүхийд орсон. Орсон. Тэгтээ тэр бол тарны татсанд бүтээж байгаа. Тэгээд тэр одоо херпес зоостор эднэр чинь тэр пүрүснагаар зураал тэгээд арилчна. А тэр одоо орчин цагт бол вирусын гаралтай гэж үзэж байгаа шүү дээ. Тэ бас л нэг одоо тарны эмчилгээ. Тэ. Энэ бол бас л нэг арга засал. Арга засал. А нөгөө талдаа тэр нэг тарны ингэж ярьдаг. За хуучны одоо энэ бол яг шинжлэх ухаанаар батлахад хэцүү л дээ. Манай ватнаар эмчил доктор Лами хэлж байгаатай адилхан. А тэгэхдээ бид нар чинь бас нэг тим юм ийг үтцсэн уусууд. Хуучны номтой өвгчүүд эднэр одоо өвдөх гээд байна гэхэд нэг үлээгээд өгөхд зүгээр болчих жишээтэй. Тэр энэ бол шинжлэх ухааны нотлого хийхэд үнэхээр хэцүү. А тэгсэн мөртлөө монголчуудын амьдралд байсан одоо ч байгаа. А тэгвэл цаашдаа монголчууд монгол уламжлалт анагаах ухаанаа ер нь яах ёстой юм бэ? Энийг ингээд гээж орхитгуулгоо зэрэгцүүлээд энэ тэгшин адилхан хэмжээнд адилхан ингээд тэгээ дуслууж үйлчлэгээ, оншилгоо, амжилгээ бүх юм адилхан аваад яваасаа хамгийн ойрын жишээ бол Хятад ард улс бол үнэхээр энэ уламж тамгаа ухааныг цаанаасаа төр засаг бодлогын хэмжээнд зэрэгцүүлээд авчиваад одоо өнөөдөр саяхан би Шанхай одоо их сургуульд орчихсон. Тэгэхээр тэнд бол одоо юу гэдэг юм ерөөсөөл хүнийг яг л одоо адилхан ингээл одоо аль нь хэрэгтэй нь шууд зэрэгцүүлэл шин уламжлалтын хэмж өөрө хаалгаа хийж байна. Тийм зөвхөнд систем тавьж сосч байна. Тэгвэл тэр эмч аль хэлийн эзэмшсэн шаардлагатай бол эстендэ тавьчих юм ингээл имээ өгвөл. Тэгэхээр өнөөдөр Японы кампон битцгээд одоо тэр Японы юу чин яг л одоо шинэ уламжлалт имийг ингээд зүгээр нөгөө найрлагт цайшиг тийм ээ. Шинэ одоо 47 номерын юм бол толгойн хөвдөлт нь 23 бол ходоодны одоо хүчил ихссэн үед чинь ингээд. Тэгэхээр яаж нүүл ангаах ухааныхын салбарт 8 кредит яг тэр уламжлалт кампон битцэн заачиж. Тэгэхээр өнөөдөр бид нар юусоо би юу гжилэх чинь нэг үл өрн дорно гэж ялгаад байхгүй те эмчил бол эмч эмч хүн тэгэтэй дүү тэр адилхан тангар хүрж байгаа байхгүй эмч би эмч ёс төрөл төрийн шалтгаан тэгээд хүний амьнасыг аварна гэд тэр хүн тарина уншин уу хаглан уу тэр хүн нэг зориглох нэг байхгүй тийм учраас өнөөдөр бид нар энийг энэ тэгш сайхан зөв хөгжүүлээсэ хамтран ажилласаа баг болоосаа гэдэг юм хэлдэг үсэж байна. Ган зөрг маран за энэ тухай Энтхэг болсын тухай яриад. Энтхэг бол аюулгүй юм гэж тастай ята байдаг. Аюулгүй юм. Тэрний нэг аюул байдаг гэдэгт холбоотой өгөөс аюулгүй гэдэг. Тийм байна. Аюулгүй гэдэг нь өөрөө уртнаас гэсэн утгатай байхгүй юу тийм.
орт насны яам гэсэн болсон шүү дээ. Энэ яамын дотор болонгот олонч танахтай холбоотой аюрвед байна, йога байна, самарыг бавь одоо энэ бидний одоо энэ бурхны шинжний анагаах хөн байна. Энэ мэтлэг бүгдийн нийлүүлээд нэг яам болгоод ерөн ханаанаас тустай яам болгоод явуулсан байна. Энэ яг тэгэхээр хоёр системийг тусад нь ингээ хөгжүүлээ бодож байгаа хөөе. Би Норвег улсад сурч ирсэн магистр сурч. Тэгэхэд тентхийн эрүүл мэндийн яамны сайд нь юу руу явж лтэй, хятад руу явж лтэй. Хятад явж байсан чинь өвдөг нь өвдөж гинэ. Тэгээ тэр дор нь зүү тавиа тэр нь эдгэцсэн байл та. Тэгээ тэр өн чинь хэрэгтэй юм байна гэд носгтаа босч ирээд юу яа ер нь зүү имчлэхийг дэмжээ гэд дэмжээ гэд. За тэгээ энэ газар бас янз бүрийн яг манайхтай адилхан шүү дээ. Хүн эмгэр яваад идэхгүй бол өөр тийш явдаг байхгүй ямар ч улстай адилхан. Норвег хүмүүс янз бүрийн нэг орон нутгийн нэг настай хүмүүс төр очиод нэг өвчтэй би хавтартай болоод идэхгүй нэг нөх нь идэхчээд идэв юм л да. Тэгэнгүүт энэ бүхний судлах тусгааны төв байгуулсан. Ерөөсө хавтартай холбоотой юм уу эмчилгээг болсон өвчнүүдийг яаж эмчилэх вэ гэх. Тэгэд тусдаа тийм бүр эрдэмтлийн том байгууллага болоод тгээ хөвжүүлээ явцсан байхгүй. Тэгэхээр бусад улсад яг энэ байдлаар ингээд өөрсдөө дэмжиж яваад байгаа ч манайх бол бас л яг ийм байдлаар л хөгжид явал зөөл гэж бодож байна л даа. Амьдралын чанарын асуудал, зөвөн дотроо урт наслах, эрүүл байхын асуудал. За энэ дээр хамгийн энгийн зөвлөгөөг манай доктор профессор Батнайрамд лам, манай Марам Ганзүрэг эмч нар бас олон нийтэд нэг хэлээч энгийнээр. Эрүүл мэндийн зөв зөвлөгөөний дагуу хоол ундаа иддэг. Дээрээс нь хүн бол хөшөж өхгүй, хөшөж өхнө гэдэг байгаа байхгүй. Хөдөлгөөн их чухал. За тэгээд тэр хий шар бодгоно гэдэг ага юу нэг хүний тэнцвэрт байна гэдэг энэ бүх зүйлүүд маань хүн өөрөө бие хэл сэтгэлийн хувьд бол тэнцвэртэй байж ижил ирүүл. Хүн ирүүл байна, өвчин тусахгүй байна гэдэг бол тэр сэтгэл санаа маань ч өөрөө зөв сайхан ямыг өнцгөөс хардаг. Хилж байгаа үг яриагач гисэн сайхан тийм ээ билэгдэм байл та зөв юм ярьдаг сэтгэлдээ сайхан данан альва зүйлийг эрэг өнцгөөс зөв хардаг тэгээд хоол ундаа зөв иддэг хөдөлдөг юм байх юм бол эрүүл байх юм байна. Ган зөрг маарам хүн төрсөн үн тийм өвдөх нь бас үнэн байхгүй юу? Өвдсөний мөн хөдлөх нь үнэн хөсөн гэдэг үнэн хөсний дараа бид нар өөхөх ойлгомжтой. За тэгэхээр хүн бүхэн урт наслахыг хүсэж байгаа тийм. Анагаахны дөрөв үндс гэдэг нэм байгаа. Анагаахны дөрөв үндс гэдэг. Тэр дөрөв үндсийн 2 дугаар намлахын үндс гэдэг нэм байгаа. Тэр ном дотор ерөөсөөл тэр хий шар бадгыг гэж юу вэ? 7 тамир гэж юу вэ? 3 хэрэг гэж байгаа. Энэ тэнцвэр нь юу вэ? Яаж бид нар ирүүл байх тухай энэ бүхнийг бүгд заагаад өгсөн байдаг ба. Тэрийг л та бүхэн сайн уншиж судалж үзээрэй л гэж хэлээ даа. За. Монголын бурхны шинжний төв гандандэгчлэн хийд Монгол улсын шинжлэх ухааны актив Монголын үндэсний олон нийтийн радио телевизээс хамтран бүтээдэг буддизм ба шинжлэх ухаан энэ удаагийн дугаарыг та бүхэнд хүргэлээ. Дараагийн дугаард иргэн уулзцгаая. Нэвтрүүлгийн хамтрагч өв соёлын голомт төсөл.